өдөр эзэн дадраа шүргэцвэн. Аллилуйя, Есүс. Та бол цорын ганц мөнхийн амьд бурхан. Амен. Хий харан хуйгач гинүглийг уучлаа. Агуу чадал тааж бүхнийг хайрлсан бэ. Яруу амтрийнха дэр бод бухадийнха. Амен. Бүх дэлхийг өөрийн алдраараас ихсэж сүрж явлан гараа байхан атмайруулсан. Яруу амтрийнха дэр бод бухадийнха. Аллилуйя. Байхамшигт нэг үсэн энэ бодол хуврахаа миний үрийг та туулж. Амен. Загас маш та үрсэн миний төлөө нас багч эргчүүлөө. Эргчүүлөө та намайг дуудсан. Jesus be dotan buku sitan tulo. Hallelujah. Hallelujah. Ungu amdrilt min utgut shi ugsen bideta. Ungu amdrilt min utgut shi ugsen bideta. Учим мэдэйни хүүхна болохсан. Яруу адриха дэр бод бухадиха. Абэ хамта тунгцай шудрва зүвтөөр. Шудрва зүвтөөр бүхтэлхи хаждан ба үцэгстэнгээ нар битгий гүлдэ. Яруу адриха дэр бод бухадиха. Абэ хамта тунгцай байхамшигтийг үсэ энэ бодол хуврахаа миний үрийг та туулж. Загас маш та үрсэ миний төлөө нас багч эрхчлөө та намайг дуудсан. Jesus би дуудсан байхамшигтийг үсэ хамтаа чагаар тунгалсай энэ бодол хуврахаар миний үрийг та туулж. Миний үрийг та туулж. Загас маш та үсэ. Загас маш та үсэ. Миний төлөө. Миний төлөө нас баа. Амен. Ирчүүлөө та. Jesus би дуудсан бүх үсийн тань төлөө. Амен. Эзэн би тань үнэхээр талархаж байна. Бидний амьдралд хийсэн бүхний төлөө тань талархаж байна. Jesus танд баярлалаа. Та бол цорын ганц зохистой үйлс. Итлүүлсэн хураг зохист бүтэр хэдэлрээ хамтад тунгалцгаа. Үхлийг ялсан хаан та зохиста. Итлүүлсэн хураа зохист. Үхлийг ялсан хаан та зохиста. Итлүүлсэн хураа. Итлүүлсэн хураа зохист. Энэ бол бидний итгэлийн хүчит эзэн. Та бол цорын ганц зохистой нэг. Итлүүлсэн хураа. Итлүүлсэн хураа зохист. Үхлийг ялсан хаан. Үхлийгэсэн хаан та зохист. Өдөр дахин тунгалцай нэтлүүлсэн хүрэ. Нэтлүүлсэн хүрэ зохист. Иесус та зохистой. Үхлийгэсэн хаан та зохист. Нэтлүүлсэн хүрэ. Нэтлүүлсэн хүрэ зохист. Үхлийгэсэн хаан. Нэтлүүлсэн хүрэ зохист. Нэтлүүлсэн хүрэ зохист. Үхлийгэсэн хаан. Захиста, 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 захи
Миний төлөө нас барж Ирэх чөлөө та нам байн дуудсан Оо, Есүс би дуудлан Гайхамшигтийг үсээн Бүгдэрэй итгэлээрээ тунхэлцгээе Хуврэхээр Амен Миний үрийг та төлж Загал байж та үрсээн Миний төлөө нас барж Ирэх чөлөө та нам байн дуудсан Есүс би дуудлан Бүх хүсийн тань төлөө Бүдэр дүүд адрээн шхэр үхцхөө Есүс тань адрэн байг болтгүй Амен, амен Есүс тань баярлаа Эзэн, үнхэр зүхэн тань адрэн байг болтгүй Үхлээс амэсэн цорын ганц ихэдсэн тань баярлаа Есүс, Есүс Есүс тань баярлаа Яг дараагийн магтаалыг дуулахаас өмнө бүгдээрээ нэг товчхон залбирлыг хийцгээе. Магадгүй таны амьдралд өнгөрсөн хугацаанд шийдэгдээгүй эсвэл яг одоо тулгарч байгаа ямар нэгэн асуудал байвал яг одоо түүнийг эзэнт өргөцгөө. Учир нь эзэн танд хэлж байна. Би чамтай үргэлж хамтран байна. Есүс эзэн минь үнэхээр баярлаа. Өдөр болгон цаг хугацаа тэр секунд дотор эзэн та бидний эзэн байж бидний тэнхрүүлж бидний дэргэд үргэлж хамт байгаад баярлаа. Үнэхээр нуруунд дөрөвс ачаа таны өмнө авчирч байна. Миний баяр хөөрийг цаад өгч байна. Бүх алдрын танд баярлалаа. Үсэрэх бүрдээ таныг хажуудаа мэдэрнэ Харин рэл тань надаас алшгүй Намайг айцаас минэг жүлж Тэн үнтайл алхуулж өгсөн Та миний цаг хугацаанд захирагч Эмэнсүсийг би амьдлаг амьсгалаа Амьдралд минь үлэн сахилуулаач Сүрт таны Тимец Намайг
цаас минь чууч тэн үнтэй алхуулж өгсөн. Та миний цаг хугацааг захирагч амьдрил би нүүлэн сахилуудаач зүрх таны өмгөөд би аз байран зогсөг цог жавлаа таны гайхам бишээрээ өчүүхэн намайг мөнхи эн жавхлан дуудсан тэн рүү сэтгэлээ өргөн би сүртэний өмөн би аз байран зогсөж цог жавхлан таны гайхам бишээрээ өчүүхэн намайг мөнхи эн жавхлан дуудсан тэн рүү сэтгэлээ өргөн би зүрт таны өмөрдөй аз байран зогсөж цог жавхлан таны гайхам бишээрээ өчүүхэн намайг мөнхи эн жавхлан дуудсан тэн рүү сэтгэлээ өргөн би Сидиде горгонди тасосо Сидиде горгонди Иисус Yeah.
Аллилуйя. Ариунаас ариун төгс хүчит цог чахланд мөн эгэл даруухан сайн бурхан аав байна. Танд алдар магтаал хөндлөлийг бид чин зүрх сэтгэлээсээ өргөж байна.
та өөртөө ариун утлах тахилга болон хүлэн авах болтугай эзэмэнэ. Тийм ээ эзэмэн, та бидний амьдралд хийсэн бүхий л зүйл болгон ивэл үлээ эзэмэнэ. Тэр ивэл бүрийн төлөө эзэн таньда талархлыг өргөж наваа. Эзэ, өнгөрсөн хугацаанд хийсэн бүхий л гэм нүгэл болгон нийгэмд та өргөд өршөөж, таны хөгийн тэр ариун цусаар ариусцсан бид гимгүү болсон гэдэгтээ итгэнч байна эзэмэнэ. Та өнхөр гайвш итгэлийг, та гайвштай хайрыг бидэнд өгсөн билээ эзэн. Танд энэ гайвштай агуу хайрыг тэнд төлөө талархлыг өргөж наваа. Халелуя. Эзэн минь энэ цаг мөчид таны ариунсны оршихуйг энэ газар өрн залж байна эзэн. Энэ газар таны ариунсны оршихуй бэлгэм дүүрэн байх болтугай эзэн. Танаар дуудагдсан, таны хайртай хүүхдүүд болсон хамтын дуу цуглаан энэ газар таны өмнө ирж танд хүнд итгэл магтаалыг өргөж байна. Та таалан хүлээ авах болтугай эзэн минь ээ. Эзэн 11 цагийн мөргөлийн дээр таны ариунсны оршихуй бэлгэм дүүрэх болтугай. Эхнээс нь төгсгөл хүртэл таны ариун мутар даатгаж байна. Тийм ээ эзэн минь, та бидэндээ үргэлж үрд мөнхөд хамт байх болно гэсэн таны амлалтын үг барин залбирч байна аа. Хамт байх болтугай. Энэ цагийг таны мудар даатгаж бидний хайр тэгээ зээ Есүс Христийн нэрээр залбирлаа. Аамен. Халелуя. За хамтдаа итгэгчдийн туухыг уншицгаая. За слайд дээр гарч байгаа шиг байна. За хамт 1-2-3. Би газар тэнгэрийн бүтээгч төгс хүчит бурхан эцэгт итгэдэг. Ариун сүнсээр олдож онгон Мариас мэндэлсэн. Понто Пилатын дор зовж явсан. Цовлогдсон нац оршуулгадаа үхсийн уруу яваа. 3-р өдрөө үхлээс дахин амьдсан. Тэгээд мөнхийн улс руу одож төгс хүчит бурхан эцгийнхээ баруун гар заларсан. Тэндээс үхсэн амьд бүх хүнийг шүүхээр ирэх түүний цорын ганц хөө бидний эзэн Есүс Христэд би итгэдэг. Би ариун сүнсэнд итгэдэг. Ариун нэгдмэл чуулган, ариун хүмүүсийн нөхөрлөл, гмийн уучлал, биеийн дахин амьд болон үнхий амьдралд итгэдэг. Аамен. Халелуя. За суцхан уу та бүхэн. За эзэндээ бэлтгэж ирсэн өргөлөө баяр хөөртэйгээр өргөцгөөе. Хүчит мэрий бурхан эзээ хийж чадахгүй зүйл нэг ч үгүй бидний бүх бодлыг бидний бүх хүслийг бидний бүх мөрөөдөл бүх найдвар Үнэд шудрах бийди бурхан Бидний бүх бодлыг өөрчил чадна Охт үтихгүй зүйдийг үйлдэн Үхсэн нэгдийг амдруулах Түний ялах хэнч байхгүй эзний үгэнд итгэж найдаа бүх газар руу тороо шидээ өнөөдөр түүний гайхамшиг ажлыг хараарай эзний үгэнд итгэж найдаа итгэлтэйгээр тороо шидээ Итгэжтэйгэнд чадахгүй зүйл үгүй Төгс хүчит мэрий бурхан эзээ Хийж чадахгүй зүйл нэг ч үгүй Дэдва
шүлтрэг миний бурхан эзэн. Бидний бүх бодлыг өөрчилж чадаа. Ах түтэхгүй зүйлийг үйлдэн үхсэн нэгдийг амтруулаж түүнийг ялах нэг хэж байхгүй. Эзний үгэнд итгэж дайдаад бүх газар руу тороо шидэн. Өнөөдөр түүнийг ахамшиг ажлийг эцний үгэнд итгэж найдаа итгэлтэйгээр тороо шидэн. Итгэж нэгэнд чадахгүй зүйл үгүй. Итгэж нэгэнд чадахгүй зүйл үгүй. Тийм ээ эзэн минь, таньдаа баярлалаа. Эзэн үнэхээр таны гамштай үгэнд итгэн найдаж бид амьдрал үнэхээр торгоо шийтгэхэд тэр шод торонд эзэн үнэхээр таны гайхамшигтай тэр эндэлхийн ертөнцийн баялагуудыг та дүүргэж өгдөг үлээ эзэн минь ээ. Аль зүйлээр та бидний дүүргэж шангаж бидний үнэхээр бэлхам дүүрэн байлгадгийн төлөө эзэн танд талархлыг өргөж ийн аваа. Эзэн та хэлсэн байдаг харин чи өөртөө байгаа ариун зүйлсээ ам өчхийн өргөлөө авч эзний сонгож авсан тэр газар оч гэж бид хуйл номын 12-ын 26 дээр хэлсэнчлэн бид энэ газар үнэхээр бид бүгд өргөлөө барин ирээд байна гэсэн мэнэ. Таны үнэхээр бидэнд өгсөн бүхий л зүйл болгоны төлөө талархалтайгаар өргөж чадах тэр итгэлийг зөвшөөрсөн төлөө эзэн танда талархлыг өргөж байна зэ. Баярлалаа ихэд мэнэ. Та хэлсэн байдаг үнэхээр юу итгэвлээ, юу хэлээ, юу өмсгөлөө санаа бүзөө зөвхөн миний хаанчлыг хай гэж хэлсэн зэ. Би таны хаанчлыг хайж авдаг бах тийм итгэлийг та бидэнд зөвшөөрж өгөөрэ аваа. Энэхүү гамшигт өргөлийг эзэн таны мөдөд даахын залбирч байна. Эзний өдрийн өргөл, 11-ний өргөл, хүүхдийн цуглааны өргөл, амлалтын өргөл, бүхий л илгээлтийн өргөл, бүхий л өргөлний өрийг эзэн таньда өргөж ийн аваа. Энэхүү өргөлтэй хамт бидний итгэл найдвараа амьдралынхаа бүхий л зүйлийг эзэн таньда даахын залбирч ийн аваа. Та энэхүү өргөлийг та өрөөж өгөөрэ. Бидний амьдралыг та өрөөж өгөөрэ аваа. Энэ өргөлийг өрсөх нүрийн гарын үйлсийг та 30 60 100 дахин та өрөөх болдог айзаа. Танд алдрыг өргөдөг хөдлөмөрч хичээнгүү гар нэг өрийг та өрөөж өгөх болдог аваа. Бид эзэн үнэхээр 6 өдөр хөдлөмөрч 7 өдөр эзэн тань ариун өдрийг сахидаг байхад эзэн дадуслаараа аваа. Эзэн таньда баярлалаа эзэн минь. Энэ хөрөлийг эзэн бид бүгд зөв зөвлөлт зөв зохистой газар нь хэрэгцээтэй газар нь үнэхээр хэрэгжилж чадхад эзэн та бидний өдөрдөн чиглүүлж ариун сүнслэгийн өдөрмжийг та дүүргэж болдог эзэн минь. Энэ хөрөлийг таны мудар даатгаж бидний хайртай эзэн Есүс Христийн нэрээр залбирлаа. Амен. Аллилуйя. За, сайхан амарцгаснаа. Зуны урт амралт дуусаад цоглонд ирцгэж явах шиг энэ цахаасаа. Нөгөөдөл чи ирлээ гэдэг нэг ярьдаг шүү дээ гадар тийм. Тэгээ манайхан бас ирж явах шиг байна. За, та бүхэнд өнөөдөр эзний өргөлийг эзэнд өргөл өрхөр ирсэн та бүхэндээ чин сэтгэлээсээ талархаж байна. Ингээ баярлалаа. За, одоо өнөөдөр эзнээс бидэнд өгсөн үгийг харъя. Өнөөдөр Лив новын 3:6. За, энэ дээр слайдын дээр гарах бах тий. За, Лив ном 3:6-1 ишлэл байгаа болохоор би эндээс та бүхэнд дуудаж өгье. За, тэгээд Лив ном 3:6 дугаар. За, хэрвээ эзэнд өргөх эвэн тахил нь бог малан өргөл байх аваас эр им аль нь ч бай согөхгүй малыг тэр хүн өргөг. Амен. Халелуя. За, одоо нэг гайхамшигтай бүсгүйчдийг өрөх гэж байна. Үнэхээр найрлын дууны бага өрья. Тэгээ найрлын дууны багийнх нь эзэн алдрыг өрөх болно. За, тэрний дараа утган баяр чиг ахлагч маань төлөөлөн залбирал хийж өгнө гэж хурж байна.
бурхан минь юунд та намайг оргисон бэ? Миний яалахт миний авралаас та юунд хол байна вэ? Бурхан минь ээ, би өдөр хашгирдаг боловч та хариулдаггүй. Шинж бас хашгирдаг боловч надад хариу өгөө. Гэвч Израилийн магтаалд сэнтэд залрагчаа, та бол ариун юм. Бидний эцэг өвгөд танд итгэсэн, тэд итгэсэн бөгөөд та тэднийг аварсан. Тэд танд руу хашгирч аврагдаж байв. Тэд танд итгэсэн бөгөөд ичгүүрт үсэнгүй. Харин би бол өт хүн биш. Би бол хүмүүсийн буруутгал бөгөөд ард болох жигшигдсэн юм. Намайг хардаг бүхэн намайг тохуурхан инээдэг. Тэд уруулаа нээж толгойс ихсрэн тэр өөрийгөө эзэн даатгасан. Тэр түүнийг авраг, тэр түүнд баярлаг, баярлагдах тул түүнийг авраг гэж байна. Гэсэн ч та бол намайг ихийн хөвлийгээс гаргасан тэр хүн. Ихийнхээ хөхөр байх үед та намайг итгүүлсэн. Би төрхөөсөө тань даатгагдсан. Ихийнхээ хөвлийд байх үеэс минь та миний бурхан байсан. Хайртай болхон аваа. Эзний өдрийн төлөөлөн залбирах боломж олгосны төлөө талархлаа. Өчигдөр сулдраа бидний алдаа зөрчил гин нүглийг уучлах гэж өгөөч. Таны хүчрэх моторт Монгол хэрнөө даахын залбирч байна. Монгол орныг минь ерөөх болтугай. Христийн бий болсон бүх сүм чуулган, пастор ахлагч, итгэлч нэг бүрээ Есүс Христийн нэрээр ерөөж байна. Онцгойлон хамтын төвөө чуулган, ингэ чаргал пастор таван ахлагч, бүхий л чиглүүлэгч нэг бүрээ ерөөж байна. Солонгос хамтын төвөө чуулган, чом пастор, бандрагч ахлагч, дэлгэрмэн ахлагч, чигээ бас мөн итгэлч нэг бүрээ нь бас ерөөж байна. Дэлхийн давс чуулган, Батмандах пастор, Эрдэнэчимэг ахлагч, тэнд байгаа бүхий л итгэлч нэг бүрээ эзний нэрээр ерөөж байна. Таны алдрын төлөө өргөж байгаа хамтын төвөө цуглааны бүхий л үйлчлэлийг үрэ танд даахын залбирч байна. Та ерөөж өгөөрэй. Ирэх 7 өнөгт болох инкаунтыг өдөрдөн дагуулан оролцох хүмүүсийг та бэлдэж өгөөрэй. Өнөөдөр үгийг дамжуулах түмэн дэлгэр пастрын дээр ариун сүсний хүчит тослогоо дүүрэн байх болтугай. Ам нэгтэн ариун сүс та үгээ хэлэх болтугай. Сонсож байгаа итгэгч бидний зүрх сэтгэлд таны амьд үг ажиллаа хийх болтугай. 11 цагийн мөргөлийг эхнээс нь дуустал ариун сүс бурхан та өдөрдөн дагуулах болтугай. Есүсийн нэрээр амен. Амен. Халелуя. Баярлалаа. За, өнөөдөр нэг номлол бол өндөр гарахгүй баг шин. За, өнөөдрийн номлолыг дамжуулахаар бидний бас цуглааны нэг хэсэг болдог, бас өөрийн бурхнаас өгсөн тэр бэлэг авьяасаараа бас энэ цуглаанд үйлчилж бидэнд тусалж дэмждэг. За, тэгэхээр хайр үйлс цуглаанд үйлчилдэг тэг ийм түмэн дэлгэр пастрийг урьж байна.
За сайн байцгаана уу? За та бүхэнд энэ сайхан өдрийн мэнд хүргэе. Эзний өдрийн мэнд хүргэе. Амен. За хайцууд байгаа хүмүүстэйг нэг мэдлээ. Сайхан зосч байна уу? За эзний өдрийн мэнд хүргэе. Ажил төрөл сайн биз дээ. За эрүүл их байгаа биз дээ гэдэг. За ингээд нэг за тийм. Ер нь хүн мэдлэхээр ууралдаг хүн ер нь ховор тийм ээ. Өөдөөс нь сайхан инэмсэглэн мэдлэхээр хүн болгон ууралж исэн ч царига засаад инэмсэглдэг шүү дээ өөдөөс нь тийм ээ. За тэгээд өнөөдөр эвийн тахил. Оо яг зөв тийм. За өнөөдөр та бүхэндээ Лев номоос үг хуваалцахыг хүсэж байна. За тэгээд Лев ном бол их уншихад төвөгтэй ном шүү дээ, тийм ээ. Лев номыг жилд 2-3 удаа уншдаг хүмүүс байна уу? За, жилд 1 удаа. За, сайн байна. Жилд 1 удаа ямар ч байсан уншдаг хүмүүс бас байна шүү. За, Лев ном бол ер нь уншихад айгүй төвөгтэй ном. Тэгээд дотор нь байгаа зүйлс нь айгүйх тийм одоо их нэгт нилэн заавар зөвлөгөө ихтэй ийм ном шүү дээ, тийм ээ. За Лев номын 19-ийн 1-р эшлэлийг мэддэг юм байна уу? За гаргаад унших уу хэдүүлээ. Та бүхний аягүй сайн мэддэг эшлэл байна. За бүгдээр уншия. За тий 19-ийн 1-р эшлэл. Их чухал эшлэл байгаа. Та бүхэн хамтдаа уншицгаая. Эзэн Мойсед альдахдаа Израилийн хөвгүүдийн даяар хотлол төмөнтэй ярин. Та нарын бурхан эзэн би ариун учраас та нар ариун багтун гэж. За энэ бол Лев номын бас их чухал эшлэл. Та бүхэн энэ эшлэлийг цээжлээсэ гэж хүсэж байна. За 11:1-2. За ер нь бол яг нэгдүгээр эшлэл гэж үзээд байгаа. Эхний эшлэл нь эзэн Мойсед альдахдаа гэдэг. Хоёрдугаар эшлэл нь тийм ээ. За энэ Лев ном ягаад бурхан ариун учраас та нар ариун бай гэдэг энэ ишлэлийг чухалчилж байгаа гэхээр Лев ном ер нь бүхэлдээ юуны талаар ярьж байна вэ? Ариун байх талаар ярьж байгаа шүү. Тийм учраас 19-р бүлгийн 1-2-р ишлэлийг та бүхэн цэжлэх хэрэгтэй. Лев ном юуны талаар ярих вэ гэхээр ер нь бол бурханы өмнө цэвэр бөгөөд ариун байх нь одоо тийм ямар чухал вэ гэдгийг. За тэгээд цааш нь энэ Лев номдэр харах юм бол бузар зүйлсийн талаар, за өвчний талаар, за халдварт өвчин туссан байвал бүр тусгаарлаж тэр хүнийг тусдаа хуарангаас гаргаж эдгэрснийхэн дараа одоо шинжилж үзэжгаад тэгээд хуарандаа буцааж авчрах. За мэдээж өнөөдөр яриад байгаа хамгийн чухал хэсэг бол тахилуудын талаар ярьж байгаа тийм ээ. Маш олон тахилын талаар заавар зөвлөмжийг өгсөн байна. За 6-р эшлэлийг хэдүүлээ уншия тийм ээ. За хэрв эзэн дүргөх эвийн дахил нь за бүгдэр уншия. Хэрв эзэн дүргөх эвийн дахил нь бог малын үргэл байх аваас ир им алинч бай сонггүй мал тэр хүн өргөгөө гэж. За тахилуудын талаар бол Лев ном маш том зааврыг өгдөг. Хамгийн ихний бүлэг дээр бол шатаал тахилын талаар ярьж байгаа тийм ээ. За дарааг нь харах юм бол эдийн үргэлийн талаар ярьж байгаа. За эдийн үргэл бол үргэлүүдийн дотроос хамгийн одоо цэвэр бөгөөд хамгийн нандин үргэл гэж үзэж байгаа. Тэгэхээр эдийн үргэлийг та бүхэн унших юм бол эдийн үргэлийнх нь тодорхой хувийг одоо Аароны хөвгүүдэд өгөө гэсэн юм хууль байгаа. Тэгэхээр та бүхэн Лев номыг унших юм бол тахилуудаасаа тэнд үйлчилж байгаа тахилчтай хуваалцах талаар бас Лев ном ярьж байгаа. Яг гэхээр тэр хүмүүс юу вэ? Сүмд үйлчилж байгаа. Тэгэхээр өнөөдөр амтын туяа чуулган гэсэн чуулганд үйлчилдэг хүмүүсээ дэмждэг үү? Амен үү? Амен. Энэ бол Библиэлд байгаа зарчим. Яг гэхээр тэр хүмүүс үйлчилж байгаа бол чуулган өөрөө тэр хүмүүсийг тодорхой хэмжээгээр дэмжих хэрэгтэй. Тодорхой хэмжээгээр одоо тэтгэх ёстой гэсэн санаа. Тэгэхээр эдийн үргэл бол одоо хамгийн эрхэм бөгөөд нандин цэвэр тахил гэж үзэж байгаа шүү. Цэвэр. За, өнөөдрийн яриад байгаа нь болохоор эвийн тахил.
За ивэн дахил энэ бол цаашлаад юуны талаар ярих вэ гэхээр энэ эвдэрлийн талаар ярьж байгаа. Ивэн дахил хинтэй эвдэрэх үү? Мэдээж бурхантай эвдэрнэ. Бурхантай эвдэрхийн тулд ямар нэгэн юу хэрэгтэй вэ? Золиос хэрэгтэй. Хуучин гэр ялангуяа Лев ном одоо хуучин гэрийг харах юм бол тэд бурхантай эвдэрхийн тулд юу гэдэг вэ? Золиос тахил яг зөв. Золиос ямарваа нэгэн амтны сусыг уурсгадаг байсан. Тэгэхээр энэ нь ямар очиртой вэ? Энэ гим нүгэлтэй холбоотой. Тэгэд бурхантай зайлшгүй эвлэрэх шаардлага гарч ирдэг. Хочин гэрэнд. Тэгэхээр одоо бид нар бас бурхантай эвлэрэх шаардлага байна уу? Та бүхэн юу гэж бодож байна? Нэгэнтээ Есүс бидний аварцсан юм чи эвлэрэх шаардлага байна уу? Яагаад байна гэж? Байхгүй юм шүү. Хаашаа Есүс цагаан мандраар цовдлогдоод аль хэдийн эвлэрүүлсэн юм чи одоо дахиад эвлэрэх шаардлага байна уу бидэнд? Саян зэн зэм хэлж байна, байхгүй гэж хэлж байна зөв. Хамгийн гол нь бид нар өнөөдөр юунд амьдарч байна? Ямар биеинд амьдарч байна? Махан биеийн дотор амьдарч байна. Махан биеийн дотор юу байна? Гим нүгэл байна. Гим нүгэл байна, тийм ээ? Магадгүй одоо юу гэдгийг хүмүүс одоо жишээ нь нүд чинь чамайг өдрүүлвэл нүдөө ухаж хай. Мэдээж ухаж хаяхгүй тодорхой, тийм ээ? Ухаад хайчвал өгч шүү дээ, тийм ээ? Тэгэхээр энэ яг юуны талаар ярьж байна вэ? Хүний бие угаасаа юу вэ? Нүгэлтэй гэдгийг хэлж байна. Тэгэхээр тэр нүгэлтэй бие хазаарлахын тулд түүнийг яг уу тасдаж авъя, авчаа яа. Хүл барь гэсэн ийм санааг Библиэд хэлдэг. Тэгэхээр өнөөдөр та бүхэн бодоод үзээрэй. Бид нар махан биетэй амьдарч байгаа. Гэхдээ ямар ч өө сэвгүүгээр өдр болгон гим нүгэл үлдэхгүйгээр тийм үү? Цэвэр ариун амьдарч байгаа хүн та бүхний дунд байна уу? Хүлийн хач хэч ороог өрг. Дотроо өргөж байгаа хүн бас байгаа бах тий. Би гэдэг. А хоёр гараа өргөчих юм бол хүмүүсээс бас санаа зов штэ. Энэ одоо юу вэ? Арайч тий. Тим юм байхгүй штэ гэж хүн болгон бодож байгаа. Гэхдээ бурхан тим байгаасаа гэж бид нарыг хүсдэг. Цэвэр ариун байгаасаа гэж хүсдэг. Бурхны ирсэн цорын ганц шалтгаан юу юм бэ? Сая Лев номын 19-ийн 1 2 дугаар эшлэл тийм. Мойсед бурхан айлцсан. Та нарын бурхан ариун учраас та нар ариун байх тун гэж хэлж байгаа. За энэ бол хууль шүү. Хууль. Амен үү? За бид нар амен гэж хэлнэ. Гэхдээ бид нар эрэх 7 хоногт юу болохыг мэдэхгүй. Ямар нэг л үйлдэхээ мэдэхгүй. Юу болохыг бид нар таашгүй. Энд сууж байгаа зарим хүмүүс нь хүнтэй зодтолч магадгүй. За энд сууж байгаа сайхан үзэгсэлд бүсгүйчүүд нөхөртөө бүр амар хэрэлдэж магадгүй. За энд байгаа сайхан ирчүүд тийм ээ. Ямарваа нэгэн гэм нүгэл үйлдэж магадгүй. Мэдхгүй. Бид нар үнийг таах уу? Таах боломжгүй, мэдэх боломжтой. Мэдэх боломжгүй. Тэгэхээр хүн бид нар юунд амьдарч байна вэ? Энэ нүгэлт махан бие дотор амьдарч байгаа магад үзээ. Тийм учраас бидэнд өнөөдөр дахиад бурхантай эвлэрэх шаардлага байгаа юу гэвэл бүр яг албан ёсоор бол байхгүй. Албан ёсоор бол аль хэдийн Есүс загалмаа дээр бидний бурхантай яасан? Эвлэрүүлсэн. Албан ёсны нэг удаа тас. Нэг удаа шүү. Тэгээд Есүс үхлээс дахин амьсан. Тэгээд бидний бурхантай эвлэрүүлээд бидний бүрэн яасан? Чөлөөлсөн, уучлсан. Гэхдээ хуучин гэрэн дээр ивийн дахил өргөхөр хүмүүс чагсаж зогсдог байсан. Ингээд ара арасаа. Тэгээд амьдралынхаа боломж бололцоогоор зарим нь одоо буух, зарим нь хонь, хуц, ухна, тийм ээ? Янз янз яг амьдралын нөгөө нэг юм одоо юу гараа. Боломжоор. Тэгэхээр манай бурхан бас их хинрэнгүй шүү. Бүр ядуу хүнийг чи надад бух өргөж, уучлагдана гэж хизээч хуульчлаагүй тийм ээ? Хэзээ шуулчлаагүй. Юу вэ гэвэл яг өөртөнд байгаа боломж бололцоогоор бурхан өөртөө тийм үү? Тэр хүнтэй эвлэрхийг хүсэх тийм хуйлыг баталсан. Тийм хуйлыг баталсан. Тэгэхээр өнөөдөр та бүхний дотроос 1 сая төгрөгийг илгээлтэнд өгөх хүн байгаа юм. Бага. 5000 төгрөг өгөх хүн байна уу? 1000 төгрөг өгөх хүн байна уу? Байна.
Тэгэхээр энэ ямар утгатай вэ? Энэ бол та бүхэн өөрийнхөө амьдралын боломж бололцоогоороо яг тодорхой өөрийнхөө өгөх чадал чинээгээрээ Бурхандаа юу вэ? Тахлаа өргөх ёстой гэдгийг өнөөдөр эзэн хойлчилж өгсөн. Амен. Ха хэрвээ сая төгрөг өгөх чадалтай байгаад 100,000 төгрөг өгөх юм бол энд маш том асуултын нэмдэг байна. Бодох хэрэгтэй. Маш том асуултын нэмдэг байна. Яагаад гэвэл боломж нь байгаа учраас тэрийг яасан бахна уу? Харамсан нуусан байгаа. Тэгэд 1,000 төгрөг шидэнгүүт тэрийг бурхан хүлээж авах уу? Авахгүй. Харин яг ингэж хойлчилсан шүү. Боломж бололцоо байгаа нөхцөл байдлаараа эзэнт бүгдээр үйлчлэнэ. Өргөлөө өргөн. Амен. Өнөөдөр энд байгаа сая Магдалины залуучууд тэдэнд байгаа авиас бэлэг тэдэнд байгаа боломж мөн үү? Мөн байна. Харин энд сууж байгаа залуучууд шууд гарч ирээд дэр бөмбөр дэр суу гэж хэлвэл боломжтой юу? Боломжгүй. Тэр залуу харин урагшаа суугаад хамгийн урдлын гинэн дээр суугаад мөргөлөө өргөх нь тэр хүний боломж бололцоо. Тэгэхээр хүн болгоны нөхцөл байдал, хүн болгоны амьдралын нөхцөл байдал бурхан уйлдуулдаг. Амен. Тэр хүнд байхгүй байгаа юм яг чи цаавал надад өгөө гэж бурхан хизээч шаарддаггүй шүү ахт үзээ. Шаарддаггүй. Харин цуглааны хүмүүс их ойдгүй шүү. Тэр хүнд боломж байхгүй байхад чи боломжтой гэж шахдаг тийм асуудал өнөөдөр байдаг шүү. Энэ том алдаа шүү ахт үзээ. Тэр хүнд ямар нөөц уламж байна тэрийг нь ашиглана. Амен үү? Солгоо холтой хүн байж байгаа юм бол чи бурханд итгэмжтэй учраас магтаал дүүлчил. Нүгөтг нь аймаар ялтай. Би чадахгүй, ичин, зовн, чи чаднаа. Чамаас өөр хүн алга. Чи хий. Цуглаанд яг ийм нөхцөл байдлууд байдаг. Тэгэхээр тэр хүн аймаар ялтай заа яг би хийнэ гэд хийж байгаа. Гэхдээ тэр хүний нөхцөл байдал боломж олцоо биш учраас тэр асуудалтай байдаг шүү, тэ. Өнөөдөр манай бимба магтаал өдөрдөж чинь. Тэгээ энэ залууд юу нь байна? Өгөгдөл нь байна. Тэгэд энэ залуу өгөгдлөөр талархалтайгаар үйлчлэх ёстой. Энэ залууд байгаа боломж мөн үү? Нөөц мөн үү? Мөн байна. Түүгээрээ үйлчлэх хэрэгтэй. Амен. Амен. Тэгэхээр энэ тахлуудын гол утга учир тэр яагаад тийм систем тогтоо? Бух үргийн, хуц үргийн, хухан үргийн. За, бүр байхгүй бол тагтаач хүртэл бодлож аав гэж байгаа шүү дээ, тийм ээ? Тахлын зарчим. Яагаад гэвэл тэнд хүнд байгаа боломж нь тагтаа. Тэгэ тагтааны одоо цусыг урсгаад нөгөө тагтлаа өргөнө. Жишээ нь. Хэрвээ бүр дахиад тагтаа авч чадахгүй бол үр тарай. Бүр ингэж тогтосон. Тэгэхээр бурхан өнөөдөр бид нарт хайртай юу? Бурхан өнөөдөр бидэнд хайртай. Тийм учраас бидний боломж бололцоо амьдралын нөхцөл байдал ямар вэ гэдэгээр бурхан ажилддаг шүү ахт үсэ. Амен үү? Харин өнөөдөр бидний зарим нэг шүтэн шүтлэг харамсалтай шүү. Мөнгөтэй хүнд бол их гой ном уншиж өгнө. Гой хувцас амсж байгаа дүрс тэн янзэн гой. Бүр нүүр мөрөө угааж байгаа ч та нарэ над нэг хитэн сайд өөр өгсөн юм да ста нарэ. Би ста байдга гаргана. Миний дуу хоолоо ямар байна энэ төр гэд тэ. Өнөөдөр яг ийм. Харин хөргөнийг ядарсан 5 цастай хүн ороод ирэх юм бол баг те. Ялам заана ганц уншул уншиг байвал бай. Баг. Тэгэхээр өнөөдөр тийм үү? Бидний зарим итгэл үнэмшил бас хэцүү шүү. Яг бидний одоо юу вэ? Бага нөхцөл байдлаас үл хамааран тед тэгж ханддаг. Харин өнөөдөр Есүс Христ буюу Христийн хийцэч тийм юм аа. Байдгүй. Байхгүй байгаасэ гэж би хэлчихэ. Амен. Амен үү? Тэр хүн энд ирээд тэр халтар царайтай байна уу? Тэр хүн үсээ зассан байна уу? Засаагүй байна уу? Гой хувцас өмсч үү? Өмсөөгүй байна уу? Нүрээ угааж уу? Угаагаагүй байна уу? Тэр ерөөсөө энэ чуулганд ерөөсөө пад байхгүй. Бурхан тийм юм ерөөсөө харахгүй байгаа. Өнөөдөр таны гой хувцастай тийм үү? Алтан аймаг зүгэд ирлээ гэд бурхан баярлахгүй. Баярлахгүй. Харин өнөөдөр нэг л юм байна. Зүрх сэтгэлээсээ юугаа өргөх гэж ирж байгаа бай гэдэг нь бурханд өнөөдөр хамгийн чухал байна ахтаас. Зүрх сэтгэлээсээ юугаа зориулахаар ирж байгаа чинь хамгийн чухал байна. Аамен. Тийм учраас хуучин гэрээний хүмүүс ивэн дахил өргөдөг байсан. Тэгээ тэнд бурхан нэг л заавар өгж байгаа. Тэр нь юу вэ? Согоггүй. Энийг сайн тогтоогоорой хүмүүсээ. Согоггүй.
эргүүтээгүй. Эргүүтээгүй хонь үргэх ёстой. Бүр турж эцээд өвчин болцсон тийм хонь үргэж болохгүй. Тарган, сатгалан. Тэгээ бүр хамгийн сайныг өргөх ёстой. Өөрт байгаа хамгийн сайныг өргөх ёстой. Амен үү? Хамгийн сайныг шахтас. 100 мянган төгрөг байлаа. 20 мянган өргөх боллоо. Нэгэн цоошин дөрвөн жоохон алтар байх юм бол дөрвөн цаашинд хийгээд цоо шинийг тогтундаа хийх ёстой гэж. За энэ санаа гэж. За энэ зүгээр яг зүгээр жишээ шүү хүмүүсээ. Жишээ. Иймэрхүү, иймэрхүү. Гэхдээ заавал одоо би нэг хүний гэрчил сонсч байсан. Тэгэд бүтэн сая өдөр болох юм нэгэ мөнгөө цуглуулж агаад бүр эндүүдээд угаагаад тийм ээ. Тэгээ мөнгө чих гоё өнгө ордог юм байна шүү дээ. Угааж муугаа. Тэгээд эндүүч хэм бол ингээд баг хуруу зүсмэр. Тэгээд бүр ингээд гоё нандигнаад тогтуудаа хийгээд. Гэтэ тэр нь хэдэн төгрөг гэж? 1000 төгрөг. Гэтэ тэр хүнд байгаа нь энэ санаа шүү, тийм ээ. Байгаа нь шүү дахтасаа. Тэгэхээр өнөөдөр эзэн бидэнтэй эвлэрхийн тулд суухгүй. Үсэвгүй. Тэгэд өөрт байгаа боломж бололцоогоор хамгийн сайныг нь одоо өргөөсэй гэж хүсэж байна. Аамен. Өнөөдөр та тэгж бэлдэж ирв. Өнөөдөр та тэгж бэлдэж ирсэн үү? Тэгж бэлдэж ирвэл бурхан маш дуртай. Аамен үү? Би ч бас адилхан. Би тэгж ирэхийг хүсдэг. Тэгж ирмээр санагддаг. Гэхдээ заримдаа чаддгүй. Заримдаа бараг л хам хум юм ачирэл тэ цаг болчлоо гэж гүгэл гардаг. Ойтон байхдаа эзэнд маш хүлчилдэг байлаа. Тэгэл бараг нүдэн нухлаа л хөрхи нуухтай нүдтэй давхиж орж ирэл тэгэд магтаалд үйлчилдэг байлаа. Гэхдээ би хаанаас явдаг байсан гэж био комбинац. Тэгтээ би 3 дахь өдрийн мөргөлийг тасалдаг байсан шүү. Био комбинатаас явдаг мөртлөө. Би 3 дахь өдөр болгон мөрөл өргөдөгсөн. Тэр хичээл зүтгэл бол миний хамгийн үнэтэй өргөл байсан. Тэгээ бурхан намайг шагнасан. Би энийг яг амьдралаараа гэрчлэлээ ягтсан. Би био комбинатаас орой 7 цагийн мөргөл суучхад тэгээд 10 төгөөлөд тардаг байсан. Тэгээд 10 төгөөлөд гарна гэдэг чинь цаашаа явсаар байгаа тэр чинь юу вэ? Би бараг 12 цагт яадаг уу? Гэртээ хардаг байсан. 2 цаг явна. 2 цаг ч бас гайгүй шүү. Заримдаа төгчрөөд явах юм бол унаа мана олдохгүй бол 3 цаг ч гэлдэрнэ. Заримдаа унаа олдохгүй алхна. Гэхдээ би 3 дахь өдрийн мөргөлийг хийж тасалдаг байсан. Тэгээ хожим нь би энийг ойлгохдоо энэ бол эзэнд өргөсөн миний хамгийн үнэтэй зориулалт өргөл байсан. Тэгэхээр та бүхэнд ийм дурсамж, ийм гэрчлэл байгаа гэж би итгэж байна. Аамен. Ийм гэрчлэл байгаасаа гэж би та бүхэнд хэлмээр байна. Аамен. Хүнд хажууд нь суугаад ярих юмтай байгаасаа гэж би та бүхэнд хэлмээр байна. Аамен. Харин бурхан өгөөл өгдөг, аваад кармалал өгдөг, кармалал өгдөг, кармалал өгдөг. Тийм хүмүүс ч байгаа. Аваад кармалал өгдөг, кармалал өгдөг, кармалал өгдөг. Тэд карман дүүрэл өгдөг, дүүрэл өгдөг, дүүрэл өгдөг. Гэхдээ нэг өдөр тэр кармагаа чи хаослно гэж хэлсэн шүү дээ Библиэлд. Хин ч ирээд тэр чи аваа явчих магадгүй шүү. Тийм учраас газар дээр тав хүн юм үлээ. Хөрөнгө битгий цуглуул. Тэр чинь хизээч нэг өдөр алга болчихно. Харин та нар юу вэ? Тэнгэрт хэд баялагийг хураа гэж хэлсэн. Аман. А энэ нь гэхдээ юу ч битгий хураа гэж хэлээгүй шүү. Ядуу бай гэж хэлээгүй. Та бүхэн боломж бололцоогоор сайхан амьдар. Сайхан амьдрахыг бүр бурхан зөвшөөрсөн. Гэхдээ хармын сэтгэлээр тэр эзнээс өгж байгаа юмэлийг ингээ хармын сэтгэлээр аваад кармалаад байж болохгүй гэдгийг хатуу. Хатуу шүү ахтаас. Хатуу анхааруулсан. Үлс номын Анана Сафир гэж хоёр хүн байгаа тийм ээ. Гэхдээ тэр хоёр эдлэн газар зарсан. Зарах зарахтаа бүр нэлээд боломжийн зараад тэн хагасын бит хоёр үргэл болгож үргэлөө гэж хэлсэн. Гэхдээ тэрийг Петр мэдсэн. Тэр тэн хагасынхаа хагасыг өгж байгааг мэдээд гэхдээ худлаа хэлээд тэр олон хүний өмнө одоо тийм өөрсдөө лаг гэж хэлүүлэхээр тэр хоёр хуйвалдаад
эзнийг яасан тед сорьсон. Тэгэд энэ болж ихшүүртэй байна гэд шууд тэр хоёр газар дээр баг болсон тийм ээ. Тэгэхээр ахトゥсэ өнөөдөр бид нар сайхан амьдрахыг хүсэж байгаа. Харин би ганцхан нууц хэлээ. Та бүгд ганцхан нууц хэлээ. Яг энийг хийсэн хүн сайхан амьдарч байгаа шүү. Яг энийг согоггүй. Энийг бүр яг чин сэтгэлээсээ хийж байгаа хүн үнэхээр сайхан амьдарч байгаа. Би та бүхэнд яг амлаа. Нэр шүү. Энэ бол хуйл. Гэхдээ энэ согоггүй заавал би сая хэллээ шүү дээ. Их багын ялгаа биш. Юу вэ? Чин сэтгэлийн зүрх сэтгэлийн хамгийн нандин өргөл байх ёстой шүү ахトゥс. Тэгээ та бүхний амьдрал цэцгэлэх болно. Амен. Дэвчих болно. Дээшлэх болно. Хөөдлөх болно. Амен. Тэгэхээр хамтын туяа чуулганы ахトゥс та бүхэндээ миний зүгээс бол би энэ чуулганд их хартай. Яагаад ч би энэ цуглаандтай маш холбоотой. Сая онлайн ахлагч ярьж байна. Би хоёутан байхасаа энэ цуглаантай холбоотой. Тэгээ би өмнө нэг шуудаа ярьжсэн тийм. Энэ чуулганыг ямар байхаас нь эхлээд би мэднэ. Би бүх хөөхтүүхийг мэднэ. Тэр YouTube баашин дотор шавлдаад тийм. Анх цуглаан яаж эхэлжсэн. Тэр бүх түүхийг би ингээд яг хараад явжсэн юм тийм. Тэгээ өнөөдөр яг энэ цуглаанд ингээд зогсоод тэр бямба гэдэг залуу гэрчлэл хийгээд уйлаа сууж исэн. Жохон хүн. Гэтэл одоо магтаал удирцсан. Гэр бүлтэй болцсон тийм. Ингээд амьдралын төлөө яваад Энэ залуугийн амьдралын түүхийгч би мэднэ. Хэсэгхний би мэднэ. Миний өмнө суугаад ойлаад те чин сэтгэлээсээ би ийм юм хийж байгаа гэдэг гэмшээд залбирчээснийг би тоотсон. Тэгэхээр та бүхэн өөрт эзнээс өгсөн тэр ерөөлд талархаарай хүмүүсээ. Өшөө битгий шунаарай. Аюултай. Өшөө шунаж Эд хөрөнгө бол юу лээ? Тодорхойгүй. Эд хөрөнгө бол барьцгүй. Эд хөрөнгө бол найдваргүй гэж хэлж болно. Тэрэнд хит найдах юм бол бид нар итгэлээсээ ч холдон одож магадгүй. Магадгүй. Хит их баяжих бас аюултай шүү. Тэгээ яг баяжиж үзээгүй л байна л да. Тэгсэн мөртлөө аюултай шүү гэдээ хэлээд зогсчихэ. Тэгэхээр энэ юугаар батлагдчихэ? Энэ хүмүүсийн амьдралаар батлагдчихжээ шүү дээ. Хит их баяж зах аюултай зарим талаар. Зарим ухаалаг хүмүүс бол баян байсан ч ядуу юм шиг амьдарч чадчихжээ шүү дээ. Чадварлаг хүмүүс байга. Ялангуяа европчууд, солонгосчууд, сүүлийн үед солонгочууд маш баян тийм ээ. Та бүхэн анзаарч байгаа илгээлтэр баахан өвөгчүүл ирдэг. Тэгснээ пастор танилцуулсан чинь тэр сургуулийн захирал, профессор, тэм компани захирал. Өө хөөрхийн нэг халтаас өмдтэй нэг хөөрхөө өвгөө ингээл тонголцаал хөрх ингээл ямар гоё тэр хүмүүжил соёл те хиди баян байсан чи яагаад тийм ядуу юм шиг байж чадчихэ те тэгэхээр бид нар гадны хүмүүсээс тэрийг олж харддаг шээ тахтас зүгээр игэлж ирэв тэг цүнхэнд ингээд юм өөрцсөн миний санджаагаар бол манай цуглаанд айгүй олон лаг хүмүүс ирсэн байсан тэгээд би мэдээг сүүл пастор танилцуулсан чинь оо бүр баг улсын хурлын гишүүний зөвлөх профессор юу ч гэнэ лаг лаг хүмүүс тэг хөгшин өвөндөр гэсэн нэг өвөнөр ингээд хоёр цүнхтэй юм үүрдсэн. Тэгээ хүүхдүүдэд авчирлаа гэсэн. Өөрөө ингээд бүр автобуснаас буугаад тэр доороос ингээд өөрөө үүрээд авчираад хүүхдүүдэд өгж байгааг харахтаа ямар гоё даруй сэтгэлтэй те ямар гоё бурхны хүмүүс ямар гоё тийм те юм бэ гэдгийг. Тэгээд баян хүмүүс зарим нь тийм гоё байж болно. А зарим нь бас ивгүй байж болно. Тийм ээ. За тэгэхээр ахトゥсэ өнөөдөр бүгдээр бодъё л доо. Заавал баян ядуу гэдэг байгаа юм биш. Өргөлттэй холбоотойгоор өнөөдөр ивийн тахил. Ивийн тахил. Есүс Христ бидэнтэй эвлэрхийн тулд өөрийгөө тэр тахил болсон шүү дээ, тийм ээ. Хуучин гэрэн дээр хоньны толгон дээр гараа тавиад за миний хийсэн бүх нүглийг эзэн минь уучлаарай. Тэгэд би танта эвлэрмээр байна гэд өөрт байгаа хамгийн үнэтэй согоггүй тэр хоньыг авчираад толгон дээр нь гараа тавиад энэ миний бүх нүгэл яах вэ? Энэ хон дээр хаяад тэгээд энэ хоныг алаад цусыг гоожуулаад дахил болгож өргөөд тэгээд миний нүгэл уучлагдсан. Яг хуучин гэрээ яг ийм байсан тийм ээ. Тэгээд энэ үр дүнгүй байсан.
Энэ юу гэсэн болохгүй байсан. Мянган мянган мал нэтлээ, цус хоожуулаад, тийм ээ. Эзэнтэй эвлэрэх гээд мянган мянган удаа үзээд. Хүмүүсийн нүгэл угаасаа өөрчлөгдөх боломжгүй байсан. Нүгэл үлдээл авчир дахлаа өргөөл. Нүгэл үлдээл оноо алаал, цусыг гоожуулаад өргөөл. Нүгэл үлдээл гоожуулаад дахиад цус нүжтэй нь хойлол. Яг л ийм амьдрал. А харин Есүс Христ ирээд нэг юм шийдсэн. Нэг удаа төгс тахил болсон яа гэж. Төгс шүү. Нэг удаа. Тэгээ тэр бол еврей номон дээр тэр бол өөрөө тэргүүн тахилч байна. Тэгээд бидний төлөө тэр өөрөө нэг удаа төгс тахил болсон. Нэгэсэн до дагтын ширэн дээр өөрөө тийм үү? Амиа өргөсөн. Тэгээд загалмаа дээр цовдлогдож дахин амьсан. Тэгэхээр бид нар дахиж хонь алаад дахил өргөх шаардлага байхгүй. Харин одоо бидэрт нэг хийх юм байна. Тэр нь юу вэ? Бид зүрх сэтгэлээ өөрт байгаа хамгийн нандин зүйлээрээ өдөр болгон бурхантай эвлэрч амьдрах хэрэгтэй. Аамен. Тэгээ ямар ч согоггүй тийм үү? Тэр дахлаа өргөж амьдрах хэрэгтэй байна. Аамен багт үсэ. Гэхдээ энийг бид нар чаднаа. Харин энийг төгс сайн биелүүлж чадвал таны мөрөөдөж байгаа амьдрал ойрхон байна. Аамен. Ойрхон байна. Тэг өнөөдөр би хоёр өөр номлол хийж байгаа. Хоёулан дээр сууж байгаа хүмүүс андарч байгаа. Хоёр өөр. Тэг би түрүүчийн номлол дээр хэлсэн. Танаас шалтгаална. Таны амьдрал танаас шалтгаална. Та хэрэг зориулалт гаргана. Хэрэг хүн сэнтэй юмаа бурханд өгнө. Тэр чинийгээрээ та бүхэн эргэж шагнагдах болно. Аамен. Аамен. Өнөөдөр хүн болгон л амьдралаа сайхан болгохыг хүсэж байгаа. Хүн болгон л сайхан амьдралыг мөрөөсж байгаа. Гэхдээ би та бүхэнд өнөөдөр нэг юм хэле. Тэр бүх зүйл согоггүй байгаасай. Та бүхний эзэн зориулах бүх зүйл ямар нэгэн сог гажиггүй байгаасай гэж хүсье. Аамен. Та бүхний залбирал хүртэл гажиггүй байгаасай. Залбирал ер нь жоохон гажигтай байдаг шүү дээ заримдаа. 90% нь би түрүү өглөө бас ярьсан. 90% нь би 10% нь бурхныг дурсна. Энэ их гажигтай залбирал шүү дээ. Их согтой залбирал. Учир нь юу вэ? Бүх зүйлээ өөрийнхөө төлөө залбирал. Харин 90% нь бурхан, 10% нь би байх юм бол энэ маш зөв согоггүй залбирал. Маш зөв согоггүй залбирал. Магтаал. Магтаалыг чин сэтгэлээсээ бүр нулимс туслуулан магтвал энэ юу вэ? Согоггүй. Бүр үсэвгүй. Маш гоё магтаал. Аамен. Бид нар хүмүүстэй ханд хандлага харилцаа. Бас адилхан. Бид нар өнөөдөр яг энэ цуглааны яг энэ цаг мөчид маш гоё согоггүй байна. Их гоё байна. Их гоё байна. Бүгд дээ гоё байна. Сайхан байна, тий? Би винүүргээ харж инээж байна. Аамен гэж байна. Тэ мэ? Маш гоё байна. Үзэгсэлнтэй харагдчих ингээд бүгд дээ гоё харагдчих. Гэхдээ бид нар энэ хаалгаар гараад явангуутаа маргааш согогтой мэт болно. Энд асуудал болоод байгаа шүү дээ тахтаас. Энд асуудал болоод байгаа. Бид нар заримдаа яг цэвэр гоё итгэлтэй хүн шиг амьдраад, заримдаа юу согог гажигтай болчихдог те. Амар гажигтай тийм сонин болоод ингээд. Тэгэхээр үүнийг л болох хэрэгтэй гэж. Аамен үү? Бидний амьдрал тэр чигээрээ юу юм бэ? Өргөлж шүү дээ. Бидний амьдрал тэр чигээрээ дахил байхгүй тахтаас. Түүнээс өнөөдөр яг энэ цаг таны дахилын цаг биш. Яг энэ нэг цаг 30 минут, 2 цаг таны дахилын цаг биш. Яг энэ цагаар ингээл яг гоё номын, яг гоё номтой, тийм мэрэгэн ухаалаг, тийм ээ. Айгуу гоё хүн болоод ингээд сууж байгаа, тийм. Аа, халелуя. Амен. Гэт ингээд сууж байгаа. Тэгэд энэ цагаас бусад цаг чинь бүр юм байх хэвээр. Нүднээс талд амьдрал чинь бүр согоггүй байх хэвээр. Амен. Тэрийг хэн харж байгаа юм? Тэрийг хүмүүс харахгүй. Гэхдээ бурхан бүр маш сайн харж байгаа. Хөшигний цаатлах амьдрал, тийм. Тэр их чухал шүү багт үсэ. Ил гарч байгаа амьдрал яах вэ яах вэ? Хүн угаасаа өөрийгөө барьдаг шүү дээ. Одоо ингээд зөндөө олон хүн суудсан байж гэн. Тэнгүүт одоо ингээд жимби гээл, тийм ээ? Жимби гээл, цэнци гээл, үгээч хинаал. Ингээд явдаг бид нар. Харин хөшигний цаатах амьдрал их чухал. Бурхан тэрийг их анзаардаг. Багт үсэ. Тэр амьдрал чинь согоггүй, гажиггүй, тийм сайхан амьдрал байгаасэ гэж ерөөмөр. Аамен.
За тэгэхээр эвийн тахил. Эвийн тахлыг хэдүүлээ шинэ гэрээнээс нэг хэдэн ишл хараадах юм. За энэ бол эвлэрүүлэл. Эвлэрүүлэлийг бурхан яаж хийсэн бэ гэдгийг би тав хүнд товчхон танилцуулъя. За Ром 5:10 дугаар ишлэл дээр ингэсэн байна. Хэрэг бид дайснууд багтаа хүүгийнх нь үхлээр бурхантай эвлэрсэн юм бол эвлэрсэн бид тэр тусмаа. Бүр тэр тусмаа шүү. Түүний амиар аврагдах болно гэж. Түүний амиар бид нар эвлэрсэн шүү. Бурхантай. Энэ маш үнэтэй. Маш үнэтэй аврал. Маш үнэтэй эвлэрүүлэл. Таны төлөө хэн нэгэн өгсөн үү? Таны төлөө хэн нэгэн лам амиа өргөд би та нарыг бурхантайгаа эвлэрүүлээ гэж хэлсэн үү? Тийм юм байсан юм уу? Байхгүй. Байхгүй. Харин цорын ганц нэгэн яг тийм юм хийсэн. Тэр юу вэ? Таныг бүр ямар байхаас үл шалтгаалж байх төсөө. Гэмтээ хүн алдсан эсвэл юу гэдгийг бүр амар гэм нүгэлтэй амар сул дорой эсвэл ямар байхаас үл хамаарч бүх хүмүүсийн төлөө тэр өөрийгөө өргөсөн. Амен. Тэгэд бид бурхантай эвлэрсэн. 11-р эшлэл Ром 5:11. За үүгээр барахгүй бурхны дотор бидний эзэн Есүс Христээр дамжин баярлан хөөрдөг. Түүгээр бид идүүгээ эвлэрлийг авсан гэж. Есүс Христэд талархах шалтгаан юу юм бэ? Бид нар нэг том талархах шалтгаантай боллоо шүү дээ өнөөдөр. Түүгээр дамжуулж бид яасан? Аврагдсан, бурхантай эвлэрсэн. Тэгвэл түүнийг хүндэтгэж, түүнийг хайрлаж, түүний заасан замаар явхаас өөр арга бидэнд байна. Баггүй. Тэ мэ? Католикууд бол ингэж яг Есүсийн юу байж байгаа гэж загалмаа дээр цовлогдсон. А бид нар бол юу вэ? Хоосон загалмаа. Гэтэ энэ юу билэгдэж байгаа лээ? Бид нар мэдэн штэ. Тэр амилсан. Тэр энэ дээр тийм үү? Хадагдаад тэр чигээрээ дуусаагүй маа. Тийм үү? Загалмаа бол хоосон байсан. Тийм учраас энэ загалмаа юу вэ? Хоосон байгаа шүү. Амен. Амен. Тийм үнцэнтэй авралыг, тийм үнцэнтэй эвлэрүүлгийг бид нар авсан шүү байх төсөө. Амен. Дахиад нэг ишлэл харъя хэдүүлээ. За 2-р Коринт 5:19-ийг. За хэдүүлээ юм хөгжтсөн дөө. Утсаа нэг тоншоол. Тэгэл гаргаад ирнэ шүү дээ, тийм ээ. За 2-р Коринт 5:19. За би эндээс уншиж үгэй. Учир нь Бурхан дэлхийг Христ дотор өөртөөгөө эвлэрүүлж, тэдний гин бурууг эс тооцсон ба эвлэрлийн үгийг бидэнд даалгасан билээ. Амен үү? Амен. Дахиад нэг уншия. Учир нь Бурхан дэлхийг Христ дотор өөртөөгөө эвлэрүүлж, дэлхий гэдэг нь хин? Бид нар бүгдээр. Одоо өнөөдөр энэ гадаа гудамд явж байгаа Есүс Христэд үл итгэж байгаа хүмүүс бүгдээр орно. Бүгд. Дэлхий. Бүгд. Дэлхийн төлөө гэж. За, тэгээ цааш нь уншия. Цааш нь уншия. Юу гэнэ? Тэдний гин бурууг эс тооцсон ба эвлэрлийн үгийг бидэнд даалгасан билээ. Гин бурууг яасан гэнэ? Эс тооцсон. Учир нь юу вэ? Тэдний нүглээс үл шалтгаалan бурхан өөрөө тэднийг аврахыг яасан бэ? Хүссэн. Амен. Үл итгэгч хүмүүс цуглааны хаалгаар орж ирээд тэд боддог те. Би чинь энд байх зохистой хүн мүү юм уу? Гэж зарим хүмүүс өөрөөсөө болон бусдаас асуудаг. Харин бид нар итгэлтэйгээр юу гэж хэлэх вэ? Та энд байх зохистой хүн мөн байна. Тийм учраас хүмүүс цуглааныг юу гэж боддог вэ? Маш гоё гэж боддог. Амен. Тэгэхээр бурхны үн цэнтэй аврал ингэж ирсэн юм а. Тэр биднийг ийм үн цэнтэйгээр аварсан юм а. Хуучин гэрэн дээр тэр малыг нядлан мянган мянган удаа дахиад ямар ч нэмэргүй байсан тэр эвлэрүүллийг бурхан нэг удаа төгс өөрийнхөө амиар өөрийнхөө цусаар өөрийнхөө нулимсаар шийтсэн юм а. Амен. Тэгвэл та одоо эргэж боцох хэрэг байна уу? Ахтуус эргэж боцох хэрэг байгаа юм уу? Явах шаардлага байна уу? Баггүй. Зарим хүмүүс өнөөдөр хүүхдүүд маань жоохон хэцүү байна аа. Лам дээр очин тийм ээ. Хүүхдүүдийн хадлаа нэг ном уншуулаа. Эдгээр амьдрал нэг л бишээ. Мянган хүмүүс энэ гадуур байна. Мянган хүмүүс. Тэгэд тэр ном за би буруутгах чам биш шүү. Тэр номыг уншаад бүх юм сайхан болно гэж хүмүүс бодож. Гэхдээ
тийм юм байдгүй шүү дээ. Гэхдээ тэр сэтгэлээрээ яаж гэнэ? Тийм юм болно гэж сүсгэлж гэнэ. Энэ бол хүний сүсэг шүү дээ. Итгэл. Тэгэхээр тэрийг бид нар буруутгах болохгүй. Тэр хүмүүсийн тэр сүсгийг бид нар буруутгах болохгүй. Гэхдээ ерөнхийд нь харах юм бол тийм тийм. Харин өнөөдөр бид нар тийм үү? Асуудалтай байна, бэрхшээлтэй байна. Бидний амьдрал зовж байна. Ямар нэг юм тохиолдох юм шиг байна гэсэн айдас бид нарт өнөөдөр байна. Байхгүй. Учир нь тэр асуудлыг шийдс. Амен. Тэр айдсаас бидний нэгэнтэй яасан. Бурхан чөлөөлсөн ш байх тусаа. Амен. Тэгэхээр та бүхэн надад нэг юм тохиолдох юм шиг байна. Намайг нэг юм дагаад байх шиг байна. Нэг муу юм нэг юм байх шиг байна. Тэ мэ? Би нэг хорлонтой болчихсон. Нэг юмд хорлогдчихчих, тэ мэ? Тэгээ бүр тийм яриа байдаг шүү дээ. Нэг манай хүн нэг охноос нэг чихэр авсан чинь тэр чихэрэнд их очир байсан. Яг ингэж тий. Тэр чихрийг идээ тэр нь таринтай байсан. Тэгээд ухаангуй дурлаад араас нь гүйсэн гэж. Ийм амьдрал. Яг л ийм амьдрал өнөөдөр яг ингэ явж байна. Харин өнөөдөр бид нарт тэг шаарлаг байна. Байхгүй. Тэр бузармуу тэр хүлээснээс бид аль хэдийн яасан байх төсөө. Чөлөөлөгдсөн юм аа. Тэр чөлөөлөлтийг өнөөдөр бид нарт Эзэн бурхан өөрөө амиараа өгсөн юм аа. Амен. Тэгэхээр бид нар одоо энд байгаа охтуудаас асуумаар байна л да. Лам дээр очоод надад ямар нөхөр таарах вэ гэж бид нар асуухгүй. Асуухгүй үстэй. Нэр юм. Сайн байна. Энэ их чухал. Хүмүүс өнөөдөр яг тэгж хүмүүсийн амьдралыг хэн нэгэн өнөөдөр шийдчих шүү дээ, тийм? Бараг чи тэрнтэй Яг тохирох юм байна. Наа чинь яг сахус минг бүх юм таарсан байна. Яг болно. Хин нэгэн хүн хин нэгний амьдралыг өнөөдөр шийдэж байна. Харин өнөөдөр бидний амьдралыг хин шийдэх юм? Бурхан шийднэ. Амен. Тэгэхээр бид нар тэг шаардлага өнөөдөр алгаа. Их төсөө. Амен. Амен уу? Тэгэхээр бидний амьдрал юу вэ? Ганцхан энэ шүү дээ. Согггүй болсон шүү. Согггүй болсон шүү. Их төсөө. Амен уу? Харин хүмүүс өнөөдөр согогтой байна, гажигтай байна, асуудалтай байна гэдэл тэрийг засуулаа янзлуулъя гэдэл яваад байгаа. Харин та бүхэн үл итгэх чаханд үстэй хэлээрэй. Чамаг согог гажиггүй болгох тэр нэгэн газрыг би чамд зааж өгье. Амен уу? Тэгэд энэ дээр ирээд бүгдээ ямар ч гажиггүй болоод энэ хаалгаар бид нар бүгдээ гарсан шүү дээ. Халлелуя. Амен уу? Өнөөдөр энд өөрийгөө гажигтай гэж бодож байгаа хүн байвал яг залбираарай. Асуудалтай гэж бодож байгаа хүн байвал одоо яг залбираарай таахан. Намаг та ямар сог гажиггүй тэр эвийн тахил шиг, шатаал тахил шиг, гимийн тахил шиг тийм үс сэвгүй болгож өгөөч. Тэгээ би бүхэл амьдралаараа танд үргэл болж би амьдрахыг хүсэж байна гэж та бүхэн шийдвэр гаргаараа гэж та бүхэн хүсье. Амен үү? Есүс Христэд итгэдэг хүмүүс галзуу биш шүү дээ. Хамгийн ухаалаг хүмүүс гэж би боддог шүү. Тэд бүр гэгэрсэн хүмүүс. Нөгөө ертөнцид гэгэрнэ гэдэг шиг бид нар гэгэрсэн хүмүүс. Инеж ийнө тэ. Амен гэж хэлэхгүй мө. Гэгэрсэн хүмүүс. Гэгэрл рүү бид нар явна. Явж байгаа үсттэй. 10 хэдэн жил явж байгаа үсттэй ахт үсэ. Муу муухай юм хаяал яваад байгаа үсттэй. Гэгэрч байгаа үсттэй. Хорт зуршил юм хаяал яваад байгаа үсттэй. Баг багаар сайжрал байгаа үсттэй. Тэ эн чин гэгэрл واخгүй. Бид нар яг үүнд хүм бүр бурхны өмнө одоо гэгэрл рүү ордч шít. Тэгээ бүр төгс гэгэрл рүү шүү. Энэ үгэнд битгий эмзэглэрэй хүмүүсээ. Гэгэрнэ гэдэг чинь ганцхан шашны үг гэж битгий бодорой. Энэ бол бидэнд төгс зогцох үг. Бидэнд төгс зогцох үг. Бид ямар ч согоггүй дахил өргөсч тийм ээ зүрх сэтгэлээрээ эзэнт өргөл болж амьдрснаар бид төгс тийм үү? Гэгэрлд хүрэх гэж байгаа шít. Ойлгосон тийм ээ. Амар их орох очиж байгаа зү тийм. Их орох очих хэвээр тэр чинь угаасаа. Амен. За тэгээ та бүхнийхээ ерөө. Та бүхний амьдралд ирсэн бүх зүйл сайн сайхан руу эзэн хөдөлтгөө. Эзэн биднийг уруудуулж, доротуулж тийм ээ. Бид нарыг хүнд хэцүү замаар даахгүй зовлонгоор нь дарахгүй гэж хэлсэн шүү дээ. Даач чадхаар нь. Даач чадхаар нь шүү дээ. Тан ямар нөөц боломж, ямар хүч байна тэргээр нь жоохон дарамт өгнөл гэж эзэн хэлсэн. Харин нэг тайвшрах юм байна. Бурхан биднийг аль хэдийн ивлэрүүлсэн. Өөртөө. Одоо бидэнд ганцхан хийх юм байна. Тэр юувэг бил бид өдр болгон өөрсдөө ямар сог гажиггүй амьдралаар
амьдрах хэрэгтэй байна хатас. Аамен. Тэгэхээр эвийн тахлыг бид нар өнөөдөр боддоор өргөх ямар ч шалтгаангүй болсон. Бид нар мал амьтны цус гоожуулж тийм ээ. Бурхантай явлэрэх ямар ч хэрэгцээ бид нарт байхгүй. Харин өнөөдөр бид нарт өгөгдөж байгаа нэг л үүрэг байна. Тэр бол бид өөрсдөө суу гажиггүй тийм хүмүүс болох хэрэгтэй байна. Тийм хүмүүс болсон. Болсон шахах төсөө. Тийм хүмүүс болсон. Тэгээ одоо түүнийг хадгалаа. Хамгаалаа. Ямар нэгэн тэр намайг гажигтай болгох зүйлсээс өөрийгөө яг уу сэргийлээ. Аамен үү? Өөрсдөө одоо ямар ч цогоо гажиггүй хүмүүсээр хүрээлвэл яг уу гажигтай хүн байсан ч тэрнтэйгээ сайн найзл. Гажиггүй болгож авахын төлөө. Энэ бас бидний нэг үүрэг шүү. Түүнээс одоо бид нар өөрсдөө тусгаарлаа л гожиггүй хүмүүс наашаа бүгдээрээ хамтдаа гэдэг юм бол нөгөө хүмүүсийг бид нар яах юм бэ? Тэдрэг орхихгүй зүтэй. Тэгэхээр тэр хүмүүсийг ч гэсэн татаж аваад бүгдээрээ одоо цэвэршүүлж авцгаая. Аамен. Ялангуяа манай эгч нарт, эмээ нарт залбирал их байгаа хаа. Ах эгч нарт, манай өвөө нарт ч гэсэн залбирал их байгаа хаа. За бүгдэнд нь ер нь бол залбирал байгаа хаа. Тэгэхээр та бүхний амьдрал өөсөвгөө байх болтугай. Эзэн өөсөвгөө болохын тулд өөрийгөө загалмаа дээр цогтлсон. Тэгэхээр энэ үнцнийг та бүхэн өдр болгон амьдралдаа хэрэгжүүлж явасаа гэж та бүхэнсээ хүсмээр байна. Аамен уу? Аамен. Хамгийн сүүлийн удаа хэдүүлээ бие биенээ сайхан мэдлчээ. За ямар ч өөсөвгөө, гажиггүй, согоггүй одоо өргөл болж эзний өмнө амьдарцгаая гэд. За сайхан тий. Өөсөвгөө. Энд байгаа залуучууд байна те. Залуучууд та бүхэнд ямар ч өөс өвгөө гажиггүй төгс төгөлдөр эмэгтэй очих болтгой бай. Энд байгаа охтуудыг бас ерөөе те. Ямар ч өөс өвгөө гажиггүй те. Бүр төгс. Тим гайхамшигтай одоо нөхрийг та бүхэнд амьдралд ч нөх болтгой. Амин. Тэг би өөрөө авсан хүн учраас бас ерөө гэдэг шүү дээ. Тэг авахулно. Эзэн өгдөг юм аа. Авдаг шүү. Манай ах ихсэнд бас бодож байгаа. Бид нарыг хэлэхгүй байх таа гэдэг. Та бүхний үр ач ачцээ те үр хүүхдүүд ямар ч өөс өвгүй гажиггүй те төгс төгөлдөр бурханд хайртай тийм хүмүүсээр шагнах болтугай. Амен. Хамтаа залбирцгаая. Халелуя. Амен. Эцэн талархая. Хамтаа залбирцгаая. Эцэн бурхан минь танд баярлалаа. Тэгээд та биднийг хайрлаж, биднийг уучлаж, биднийг өршөөж өөрийнхөө амиар та бидэнд аварлыг өөртөө эвлэрүүлэх тэр эвлэрлийг өгсөн учраас танд баярлалаа. Энэ үн цэнтэй авралыг бид авсандаа талархаж байна эзэн минь. Тэгээ бид өнөөдөр үнэхээр бүхэл зүйл дээр эзэн танд талархаж байна. Та биднийг үнэхээр өөс шивгүй, ямар ч гажиггүй тийм ээ эзэн. Төгс төгөлдөр болгож өөрийнхөө өмнө та биднийг үнтэйгээр золиослж, золиос гарган авсан учраас танд талархъя эзэн минь. Өнөөдөр энд байгаа бүх хүмүүсийг танд эцэмэн даатгаж байна. Үнэхээр бүхэл амьдралаараа үнэхээр өөсөвгүй төгс төгөлдөр эзэмэнэ. Үнэхээр үн цэнтэй тэр амьдралаа танд зориулсан тийм гайхамшигтай амьдралыг энд байгаа бүх хүмүүст та ерөөл болгож өгөх болтугай гэж залбирч байна эзэмэнэ. Үнэхээр танд талархын хамтын дүний чуулганы итгэгчнэг бүртээ та хамт байх болтугай. Үнэхээр тэр эвийн тахлыг, өнөөдөр эдэн өргөлийг, тэр шатаал тахлыг үнэхээр гмийн уучлалын бүхэл зүйлийг үнэхээр өдр болгон эзэн минь таны өмнө уучлалтаагаар эзэн таны өмнө үнэхээр зүрх сэтгэлээ өргөн залбирдаг тийм залбирлын гайхамшигтай бааtruуд байлгаж өгөө гэж танаас гойж байна эзэн минь. Бүх талархад бүх магтаал нь танд байх болтугай. Өнөөдөр яг одоо энд байгаа бүх хүмүүсийг та гайхалтайгаар ерөөж, нэгүүлсэж, та эдгэж эмчилж босгон байгуулсан гэж итгэж байна эзэн минь. Танд талархаж байна. Өдөр бүр маргаашнаас эхлээд бид ямар ч өөс өвгүй, ямар ч гажиггүй тийм ээ тэр зөв амьдрал руу бид ханцуу шамлан тийм ээ хүчтэйгээр бид амттай залбиралтайгаар орохыг хүсэж байна эзэн. Та биднийг ерөөж өгөх болтугай, та биднийг дүүргэж өгөх болтугай, та биднийг эдгэх болтугай гэж залбирч байна эзэн минь. Тийм ээ хамгийн үнтэйгээр, хамгийн сайнаар, хамгийн өөсөвгүй, эрхэм нандин
тэр гайхалтай ерөөлөө та бидний амьдралд дүүрэн цутгах болтугай, бидний амьдралыг ерөөх болтугай, бидний ажил үйлсийг эвэх болтугай, бидний ажил, бизнес, амьдрал бүх зүйлийг та амжилттайгаар ерөн сахиж эвэх болтугай гэж залбирч байна эзэн минь. Бүх талархлын танд байх болтугай, тийм ээ, эзний өдөр болгон, тийм ээ, өөсөвгүй эрхэм нандин өргөлөө танд өргөдөг, тийм өргөлийн гайхамшигтай хүмүүс байхад та биднийг ерөөж өгөх болтугай гэж эзэн Есүс таны нэрээр залбирлаа. Амен. За баярлалаа. Эзэн талархъя. Амен. Халлелуя.